бол одоо 3 аймаг бүс нутгийн тухай зүйлийг бол хөндөж ярьж байгаа шүү гэн. Энд бол одоо салбарын сайд нараа за улсын хурлын гишүүд гэдэг маш том өргөн бүрэлдэхүүнтэй ярьж байна. Тэгээ таны ер нь гол тээж энэ дээр ер нь бас дуулаа хүрэх гэсэн асуудал нь юу вэ? Бүсийн хөгжилтэй. За бүсийн хөгжилдөө миний хамгийн гол анхаарж байгаа зүйл бол өнөөдөр энэ бүсэд 1 их 80 төгрөгийг тавьсан. Улсын төсвөөс хөрөнгө оруулалтаар тендер аймаг болгонд орон нутгийн төсөв жилдээ 80-аас 90 тэрбум төгрөг тавьж байгаа. 250 тэрбум төгрөг гэсэн үг. Энэ их мөнгө өнөөдөр аж ахуй эрхлэгч, жижиг дунд үйлдвэрлэгч, бизнес эрхлэгч, өрхийн аж ахуйтан малчтад хүртээлгүй юм шиг чимээгүй алга болчиход байна. Энэ тухай мэдээллүүдээ ил тод иргэдэд ойрхон өгөхөөс ажиллаа хийгээч. Өнөөдөр дахиад мөнгө гэхээс илүү одоо байгаа мөнгөө яаж иргэдэд хүргэх вэ? Жишээ нь нэг аймагт манай одоо Хангаан тойргийн нэг аймагт жижиг дунд үйлдвэрлэлийн олон зуун сая төгрөг, тэрбум төгрөгүүдээс 3% зээл авах гэж байгаа хүн байна уу гэдээ өргөдөл гаргахад 7% өргөдөл гаргаж байна. Энэ чинь эсвэл ард түмэн залхацсан. Энэ ерөөсөө биднээс холбоор өнгөрдөг. Эсвэл энэ мэдээлэлд ойрхон дарга нарт өгдөг гэсэн үг. Тэгэхээр энэ аймагт Хангаан бүсэд өгч байгаа улсын төсвийн мөнгө бол дарга нарт юм уу улс төрчид өгч байгаа мөнгө биш, эцэст нь иргэдэд өгч байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Хоёрдугаарт миний гол анхааруулж байгаа зүйл гэвэл сая сайд нар ярьж байна. Малажхан гаралтай түүхийн эдийг боловсруулаад өгөөж ямар бүтээгдэхүүн байна, ямар брэнд байна гэж асууж байна. Миний хариулж байгаа зүйл гэвэл технологийн шийдлийг, гадаад зах зээлийн гэрээг, хүний нөөцийн бодлогыг сайд нар шийдэх ёстой. Энэ татвар төлөөд эдгээр шийднэ. Энэ асуудал дээрээ яаралтай шийдэж. Өнөөдөр 30 жил болоход энэ 3 Хангаан бүс дээр ямар нэг аймаг дээр малажхан гаралтай түүхийн эдийг яаж боловсруулад, ямар технологийн шийдэл гаргаад, яаж гадагшаа гаргах юм бэ гэдэг дээр малчин хүн шийдэх юм байна. Компани хүн шийдэх юм, өрхийн аж ахуйн шийдэх юм уу? Үгүй. Судалгаа, шинжилгээ, бодлогын байгууллага буюу яам тамгын газар шийднэ. Энэ дээр өнөөдөр хүртэл барьсан тоо баримт цаас тэзүү судалгаа байхгүй. Би шүүмжлээгүй, би гарц гаргалгаа ярьж байна. Та нар бодоод үз. Өнөөдөр засгийн газар хоорондоо хэлцээр гээд одоо бүс нутгуудтай хийдэг. Бүс нутгийн хэлцээр дэлхийн удирдааны байгууллагын гэрээнд одоо манай засгийн газар байдаг. Энэ хэлцээрүүдийг яаралтай хийх ёстой. За би тавчхандаа яриагаа өндөрлөөд манай Хангаан бүсэд 100 мянган тонн малын гаралтай түүхийд жалганд хаягдчихж байгаа. Үнэгүй биш, бүр хасах бензин зохицуулаа хийж байгаа. 100 мянган тонн. Үүнийг дэлхийн зах зээлийн үнээр ярих юм бол энэ өөрөө 450 сая доллар хамгийн доотлоо. Тэрнээс дээш. Энэ дээр технологи, гадаад зах зээлийн гэрээ, хүний нөөцийн бодлого хэрэгтэй. Мөнгө бол ингэж гэрээ хийчихвэл мөнгө олдно. Мөнгө бол дараагийн ажил. Энэ бодлогоодыг ярьж засгийн газар энэ дээр яаралтай хийж чадахгүй би хариуцъя. Энэ тогтоолын төслөө хийчих надад хариуцуулж байгаа. Ийм саналыг би гаргалаа. Би өөрийгөө гэж ярьсангүй. Энийг хийхгүй бол дахиад 3 жилийн дараа бид яг энэ шиг малын гаралтай түүхий жалганд хаягдж яана гэж яриа сууж байна.